Хүши. Чи ч одоо хэзээ ирж байгаа юм бэ? Лайны цаг болчоод биш үү? Найз нь ядраад байна. За болно болно. Түрээсийн мөнгө өгч чадна гэв шүү дээ. Яа. За. За хай, манайхаа, нөгөө яриадсан янзын гоё тоос маань ирсэн. За, одоо би ингээд та нар дээр зурч үзүүлье. Манай найз маань өмнө бүр гачин амар бүр ёо галтаасаа хар юм байсан шүү дээ, батан матгатай. Тэгээ өнөөдрийн өмссөн look маань Z Store брэнд хамтрагч байгууллагын маань хувцас байгаа. Ийм гоё цамц, ийм гоё подволог, ийм гоё энэ яг л янагийн ягаа үс шиг сак байгаас тэ ёо. За, юу нэ? Энэ одоо юу гэдэг юм бэ? Би чам vlog лж болно шүү дээ. Иймэрхүү нэг, тэгээд ийм гоё крем мрэм маань байгаа. Тэгээд айгуу гоё хавчаарнууд байгаа. Энийг тайлтаа. За, ийм гоё зүүжээ да. Тэгээд төрөл төрлийн гой гой хувцснууд гэх шүү, манайхаа. Z Store гоё дэлгүүр шүү. Аа, за, баярлаа, хонгороо. На дэлгүүрийг ороо сонирхоод үзээрэй. Чи одоо яагаад юм бэ? Баларх.